Онгоцны үнрээр хүний мэргэжлийг таадаг тэмцээн бол маш сонирхолтой өрсөлдөөчтэй тул олон ч хүн оролцсон. Гэхдээ хамгийн сүүлийн шатанд шалгарч үлдсэн ганц хүн болох Дондог маань одоо 3 хүний онгоцыг үнэрлээ зөв тааж чадвал 100 сая төгрөг авна. За ингээд тэмцээнээ эхлэе. Энэ хүн бол эрүүл мэндийн салбар л байна. Эмчил юм шиг байна да. Та үнэхээр зөв таалаа. Энэ хүн бол эмч мэргэжилтэй. Аа, хэтэрхий хурдан дууссан болохоор бас хэцүү байна шүү таахад. Энэ бол багш хүн. Таны хавар үнэхээр мэдрэмжтэй юм аа. Бас л зөв таалаа. Та зүгээр үү? Тэмцээнээ зогсоох уу? Энэ үнэр өмхий гэхэд дэндүү өмхий илжирсэн. Үнэхээр амар үнэр байна. Яах аргагүй. Энэ бол Улсын их хурлын гишүүн байна. Тийм ээ, та үнэхээр супер мэдрэхүйтэй юм байна. 100 сая төгрөгийн эзэн болж чадлаа. Гэвч тэмцээний ялагч маань улсын их хурлын гишүүний онгоцны үнэрт угаартан ухаан алдлаа. Ain't no motherfucker in this world could do it like me. Open up your eyes and insert a little rising.